Ялан хутагтын үнэн чавь намжилт төрж даал амын урилгаар 1964 онд Америкт очисон өдгөө 85 настай дашийн лувсан хайдуга Монгол эх орондоо зочилж ирээд байна. Монгол улсын ерөнхийлөгчийн шашин соёлын зөвлөх хулан өчигдөр түүнийг төрийн ордонд хүлээн авч уулзлаа. Говийн догшин ноён хутагтын сүүсчийн дүр ноён гэгээний итгэлч шав байсан тэрээр лам нарыг хоморголон хөнөөж эхэлсэн 1930-ад оны сүүлчээр нутаг орносоо дөрвөн сүнэд Алша, Хөх Нуур, Төвдөөр дамжин энтгэлт гарчээ. Хамт дөрвүүж гарсан намжилт төрж багш нь хожмоо Берклидэх Калифорни их сургуульд Монгол хэл соёл, шашны гүн ухаан заах усноор лувсан хайдуга хойноосон Америкт очисон байна. 1969 онд намжилт орж гівш хавдар өвчнөр хорвоог орхихдоо түүний шарыг шувтлан хар удгаж танил халмиг айлынхаа охинтой гэрлүүлжээ. Хайдуга одоо 3 хүү эхнэр Санчирмагийн хамт Бэрклээ хотын ойролцоо амьдардаг. Тэрээр багш нарынхаа судар номыг дээдлж бурхан шүтээнийг зулаар таслахгүй орсон гарсан бүхний хоол ундаар дайл цайлахын зэрэгцээ Америкийн монголчуудынхаа төлөө чадах бүхнээ хийж тусалж дэмтсээр иржээ. 1979 онд Далай лам Америкийн нэгдсэн улсад анх айлчлахдаа лувсан хайдугаанд саатаж байсан билээ.